За сайн байна уу залуусаа. Та бүгэн энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр би та бүгэнд нэгэн зөвлөгөө өгсөн бичдэг оруулъя гэж утсан ч цаг нь амжсангүй. Тэгэхээр би та бүгэн маргааш зөвлөгөө өгсөн бичдэг оруулах болно. Тэгэхээр өнөөдөр хоосон байснаас би өөрхийн тухай жоон танилцуулга маягийн бичдэг оруулъя гэж бодож байна. Тэгэхээр юнит руу намайг Алтан Шага гэдэг. Би 21 настай. Одоогоор бол би Америкт оршин сууж байгаа Монголын нэг иргэн. Тэгээ би бодибилдинг хичээлээд одоо яг 2 жил болж байна. 2 хоногийн өмнө яг миний 2 жилийн ой болсон. Тэгэхээр яг одоо та бүхэн дүрсэн харж байгаа бол би яг бодибилдинг 2 жилийн өмнө яг бодибилдинг хичээхээс өмнө яг ингэ бичлэгийг бол авсан. Тэгээ яг одоо энэ бичлэгэн дээр бол би яг 63 кг байгаа. Би тэгээ Монголд ерөөсөө сургуульд сурж байгаагүй болохоор миний жоохон яг бичлэгийнхаа гарчийг бол би жоохон алдаатай бичиж магадгүй. Би яг өөрөөртөө гэртээ яг Монгол хэлээр бичиж уншиж сурсан л та. Тэгэхээр яг бичлэгийн гарчгүй бол жоохон алдаатай байж магадгүй та бүхэн тэгээр ойлгоорой. Би тэгээ багасаа ерөөсөө их турхаа хөвтэйсэн та. Тарган бүхд бол ерөөсөө байгаагүй. Миний Name Prime Fitness page-ийг хийж байгаа бол шатхан бол би яг анх бодибилдингээр яг хичээж эхэлж байхад бол би яг их мэдээд бол надад байдгүй байсан. Би яг юу хийж байгааг их сайн мэддгүй байсан. Тэгээ би анх хичээлгүүд маш их авас алдаа бол бас яг гаргаж ийсэн. Алдаа гаргаж ийсэн, мөнгөөр бас хохирж ийсэн, цаг хугацаагаарч бас их хохирж ийсэн. Тэгэхээр би та бүхэнд бас мөнгөөр битий хохироосаа битий тэр худал мэдээлэл давтаж тэр мөнгөө буруу юм зарцуулаасаа бас цаг хугацаа битий алдаасаа гэж хүсэндээ бас та бүгэндээ алдаанаас хуваацаж та бүгэн зүв зүвлгөө өгөж та бүгэн тэгээ миний гаргасан алдаануудыг бас битээ гаргаасаа хэсэндээ бас энэ MG Pride Fitness-ийн хийсэн нэгэн зорилгоо. Одоо яг энэ бичлэгээр харж байгаа юу бол 72 кг би яг 63 кг-аас жингээ нэмээд 72 кг болж жингээ нэмсэн. Тэгэхээр энэ бол миний бодлоор бол нэг 3 бэлтгэлээд яг 3-4 сарын дараах авсан бичлэг. Тэгэхээр одоо энэ дүрсэндээ 63 кг гэж гарч байгаа. Энэ бол алдаа шүү. Энэ бол бичлэгийн алдаа шүү. Энэ бол яг 72 кг. Тэгэхээр MG Pride Fitness гэдэг нэрийн утга нь юу вэ гэвэл Монголын бахархал гэсэн нэмийн утгатай. Тэгэхээр би яг Монголын залуус яг биеийг хөгжүүлээ сайхан биетэй болоо. Тэгэхээр Монголын бахархал болсон залуус маш олон болоосаа гэсэндээ би энэ хуудсыг бол MG Pride Fitness гэж нэрлэсэн. Тэгээд 72 кг-аас би хэдэн сарын дараа жингээ нэмж 79 кг болсон. Тэгэхээр яг одоо энэ 79 кг-ийн зураг байна. Яг одоо харж байгаа бол 79-өөс би 81 кг болж дахин жингээ өгшөө нэмсэн. Тэгээд 81 кг болсны дараа би жингээ бол хасаж эхэлсэн. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол би булчингаа авж үлдээ өөхөө бол хассан гэсэн үг шүү. Тэгэхээр яг одоо энэ бичлэгээр бол би 72 кг байна. Тэгэхээр одоо өнөөдрийн бичлэгээр би өөр нэг юу харуулах гэж нэг бол яг миний бие бол яг нэг өдрийн дотор бол ингэж бол өөрчлөгдөв шүү. Тэгэхээр би тавгын сар сараар миний бие яаж өөрчлөгдөж чинь яаж хувирсан бэ гэдгийг бол бас тавгын давхар харуулах гэж юм даа. Тэгэхээр яг одоо саяны 72 кг байснаас одоо бол би 81
Тэгэхээр бол саяны та хоёр тэгэхээр та бүхэн саяны 72 кг байсан бичтийг бол сая харлаа. Тэр үед бол би миний бол масс бол их байгаагүй, миний булчин бол их байгаагүй. Тийм учраас би булчингаа нэмхийн тулд өшөө жингээ нэмхээр шийдсэн. Тэгэхээр яг одоо бол би энэ дээр бол яг 81 кг байна. Энэ бол одоо нэг би яг бодибилдинг хичээлээ нэг жил 2 сар хавцаа авсан бичдэг. Тэр өөр нэг юм дурдж хэлэхэд бол та бүхэн яг дүнгийн фитнесэр хичээлэх зорилготой өгөө дүнгийн фитнесэр хичээж байгаа бол та бүхэн бас яг айтхын гээд зурга авч бас бичлэгүүдээ хийгээ, сайн хийгээрээ. Тэгээ та бүхэн яг хідэн сарын дараа, хідэн жилийн дараа бол та бүхэн яг бие яаж өөрчлөгдсөнийг харж харцууд үүсч болно шүү дээ. Тэгэхээр сая 91 кг-аас би ахиж ингээ хасаад 72 кг болж 72 кг болж турсан. Тэгэхээр сая 81 кг-аас би өөхөө хасаад булчингаа авч үлдээд 72 кг. Тэгэхээр та бүхэн миний өмнөхийн 72 кг-ийн турс, тэгээ энэ удаагийн 72 кг-ийн турстын бичлэгийг бол та бүхэн одоо бол харьцуулж үзэж болно. Тэгэхээр би бол энэ удаагийн 72 кг-ийн турс дээр би хамаагүй их булчин бод нэмсэн байгаа үү? Одоо яг энэ 72 кг дээр бол би өөрийгөө би яг дүгнж үүсэх хэрэгтэй гэдэг юм. Тэгэхээр яг өөрөө яг таргалж турж байгаа үед яг бие дүгнж үүсэх хэрэгтэй. Яг турсан үед бол булчны бүх тодорч чинь гарч ирж штэ. Тэгэхээр өөрөө яг аль булчин чинь хоцрогдоод байна, аль булчин чинь илүүх ажиллагаа хэрэгтэй байна энэ төр гэдэг. Тэрийгээ сайн дүгнэж харах хэрэгтэй. Тэгээ яг тэрний тааруулж та бүхэн өөрийнхөө тасгалын хуваарьндаа өөрчлөлт оруулах хэрэгтэй гэсэн үг штэ. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол өөрийн чинь гарцын хэтрхий том байгаад цэс чинь хэтрхий жижигхан байгаад байвал өөрөө гараа 7 өгт нэг удаа хийгээд цэж яваа 7 өгт 23 удаа хийснээр бол цэс чинь гартаа яг тэнцүүхэн хөгжиж яг өөрийн чинь бие чинь яг тэнцүүхэн биетэй гоё юм шүү дээ. Хэрвээ яг гарцын хэтрхий том байгаад цэс чинь хэтрхий жижигхан байвал муухай харагдаж шүү дээ. Хэрвээ өөр чинь цэс чинь хэтрхий том байгаад гарцын хэтрхий жижигхан байвал яг бас муухай харагдаж. Тэгэхээр та бүхэн яг тэнцүүхэн бие барихын тулд хав өөрхийн бие хараад яг дүгнэх хэрэгтэй. Яг хаана өөрийн чинь ажиллагаа илүү хэрэгтэй байна гэдэг. Тэгэхээр саяны 72 кг-ийг турсан дээр би бол өөртөө бол яг 100 эсвэл хангалуун байгаагүй. Тэр би өшөө булчингаа нэмэхээр бол шийдсэн. Тэгэхээр би ахиад жингээ нэмсэн гэсэн үг. Яг одоо энэ бичлэгэн дээр бол би энэ бичлэг бол одоо нэг 2-3 7 оны өмнө авсан бичлэг. Тэгэхээр энэ бичлэгээр би 86 кг. Одоо утгагүй би 2 сарын дараа ойролцоогоор 2 сарын дараа би ахиж жингээ асна. Тэгэхээр яг тэр жингээ асч байгаа үед бол би та бүхэнд яаж зөв жингээ асах вэ? Жингээ асахын тухай бол би маш их мэдээлэл та бүхэнд өгөх болно. Тэгээ мэдээд өгөхөөсөө гадна би та бүхэнд яг мэдээд өгч байгаа мөртөө яг тэр өгч байгаа мэдээллийг би бас өөрөө яг адилхан яг хэрэгж хэрэгцээ яг адилхан авч хэрэгж хэрэгцүүлэх гэдгийг бол та бүхэнд яг харуулна. Тэгэхээр би та бүхэнд 7 хоног болгонд миний жин миний би яаж өөрчлөгч чи би хаанаас хаана өөхөө хасч чинь би юу өөр хий чинь энэ дэрэг бол та бүхэнд бол яг амьдаараа харуулна гэсэн үг шүү. Тэгэхээр би та бүхэнд яг амьд жишээ болж үзүүлнэ гэсэн үг шүү дээ. Thank you.
Thank you.